За сайн байцгаана уу. Бүгднийн шүний мэдээ хүргэе. За бүтээр KFC-ийн Doritos бүрхрийг идэж үзүүлэх гэж байна те. Шүн болохоор амар үлсэт байх юм аа. Хөрөгч амгалахсан ч битүү бүрхэр юм. Харамаана гүүшээрээ. Хатад бүрхрийгээ түлдээчих. Тамд идэх юм аа хүлээж хэсэн байдаг. Хайртай шүү гүүшээ. Тан үлсэж байна уу? Тэгээд хүн гацд амьдрна. Бага бүх сайхан сайхан бүхнийг идэж амьдраад өгөн гэж би боддог. Хүн амьдрахын төлөө иддэг бол битүүр идэхин төлөө амьдрах болно. Баярлаа. Баяртай. Сайхан өглөө. Ойлгомжтой.